Монголын үндэсний бүхий холбооны тэтгэвэн улсын зам Магалжав, гүйцэтгэх цахирал улсын зам Сайнбаяр тэргүүлэг жишүүнд орж самбаа болон өмгөөлөгч Одон Тунгалаг нар өнөөдрийн мэдээлэл хийсэн. Тэд мэдээлдэлдээ өчигдөр Чинбат Монгол телевизийн байранд бүхчүүдийг цуглуулж хурал хийж ирэх Бямбаарагт бүхэн өргөндө дайрч орно, би бүхэн холбооны тэргүүн болсон гэж мэдгдсэн учраас бид хууль хяналтын байгууллагад хандаж бүхчүүдийг эмх замбраагүй байдалд оролцохгүй байхыг сануулж байгаа гэсэн юм. Өчигдөр буюу 4-р сарын 11-ний өдөр хэсэг бүхчүүдийг, хэсэг залуучуудыг Монгол Иштийн телевиз дээр цуглуулж хурал хийсэн байна. Юу ярьсан бэ гэхээр бид бүхэн албан ёсоор одоо үндэсний бүхэн холбооны тэргүүн болсон. Улсын бүртгэлийн оюуны өмч улсын бүртгэлийн газраас тамга гэрчлэгээ өгсөн. Энэ тамга гэрчлэгээ байгаа учраас хуулийн дагуугаа өөрийнхөө өмчийг 2018 оны 4-р сарын 14 буюу Бямбаарагт одоо дайрч авнаа. Хамгаалалтын албадтай одоо гэрээ хийнэ, өмчөө мэднэ гэсэн ийм мэдээллийг тараагаад маш олон бүхчүүд биднэр лөө одоо өчтөр шүнжэнгөөл одоо ярьлаа. Энэ юу болоод байгаа асуудал вэ гэдэг. Энэ нэмэгц замбраагүй байдал үүсэх юм бол одоо үүсэхээс урьдсан сэргийлээд бид нэр өнөөдөр цагдаагийн ерөнхий газар Монгол улсын шүүхүүдэд нь шүүхийн байгууллагуудад улсын ерөнхий прокурорын газар бүгдэнд нь хандана. Ийм одоо хэсэг бүлэг нөхдүүд нэмэгц замбраагүй байдал үсгээд ийм асуудалас одоо сэргийлж өгөөч гэдэг ийм зүйлүүдийг тавина. За түүнчлэн тед 2017 оны 5-р сарын 28-нд болсон ээлжид бус ихийг хурал нь өөрөө үндэсний бүхэн холбооны дүрмийг зөрчсөн байна. Дүрмээр бол тэргүүнээр сонгогдсон хүн орон тооны байх ёстой гэж заасан байдаг. За гэтэл Чинбат нь орон тооны бус итгээд байсан гэж мэдгдсэн. За түүнчлэн хууль хяналтын байгууллагын зарим хүмүүс албан тушаалын нөлөөнд автаж үндэсний бүхэн ихийг хуралдаан болохын өмнө уг хурлыг хуралдуулахгүй гэсэн шүүхийн шийдвэрийг гаргасан өдөр нь Нямдуржид өөрийн биеэр гардуулна гэсэн үмэнийг бүхэн өргөнд хийсэн гэж хуулийн талаас нь тайлбарлаж байна. За Ловог Авто Чинбатыг үндэсний холбооны тэргүүнээр бүртгэв. За дахин гэрчлэгэн олгоо гэдээ улсын бүртгэл бүртгэл хийцэн байгаа. За энэ бүртгэл дээр холбоотойгоор бол манай зүгээс за Монголын үндэсний бүхэн холбооны зүгээс бол урьдчилан шийдвэрлэх ажиллагаагаар бол гомдол гаргаад захааны иргэд захааны гэргүйсгүүлэхээр давхар хандсан байна. За энэ холбоотойгоор энэ нотлох харамт нь болохоор яг одоогийн мэдээлэлээр бид нар бол холбох нотлох харамтн дээр бол 17 оны 5 сарын 28-ны өдрийн ээлжид биш хурлаар нотлогоомтыг үнэлүүлээд хийсэн гэдэг байгаа. За сая Магалж аваа дараа ярьж байгаагаар бол энэ дээр бол тухайн нотлогоомтыг хууль бус хийсэн хурлыг саяны нотлогоомтой гаргаж ирдүүлээ шүү дээ. Энэ 17 оны 5 сарны 28-ны хурал нь өөрөө Монголын үндэсний бүхэн холбооны дүрмийг зөрчицсэн хурал болсон юм аа. За энэ Ловог Авто Чинбат гэдэг нь Монголын үндэсний холбооны дүрмээрээ бол 7-гийн 15 дээр зааснаар бол тухайн тэргүүнээр сонгогдсон хүн бол орон тооны байх ёстой гэсэн дүрм заасан үндэслэл байгаа. Гэтэл Ловог Авто Чинбат нь өөрөө орон тооны бус итгээд. За түүнчлэн тэд Олимпийн наадмын мөнгө дэлхийн аварга шалгуулах тэмцээний хүрэл медальт хөдлөмөр Батар Говьяа Тамирчин даяар дуурсагдах 70 даян дархан аварга жигчдийн мөнхөд бурхны орон заларсан энэ үед бүхний холбоо учир зүгөө олохгүй маргасаар байгаад Монгол түмнээс уучлал хүсье гэсэн юм. Юуг ялцаад байгаа гэдгийг Хүрдэр Батар сайн тайлбарлав.